Би өмнө нь нэг dPay гэдэг application байдгийг та нарт хэлжсэн да. Аав ээж хоёрыг ирэхэд нөө 36 300-ийн дугаар авах гэж байгаа. Солонгос хэл мэдэхгүй хүмүүс ингээд би биенийхээ одоо миний дугаарыг цэнэглээд өгөөч энэ гэл тэгдэг штэ. Тийм ямар ч асуудал байхгүй, dPay application-аар ингээд авчаад ерөнхийдөө дугаараа цэнэглээд яг амар болсон юм байна гэд ярьжсэн. Яг тэр application-аас маань урамшуулал зарласан байлээ. Энэ application баггүй юу энэ? Жил болгон dPay application нь өвөл ирж байгаатай тохиолдуулаад гоё бэлэгтэй урамшуулалтай event-ийг зохиодог. Өмнөх жил бол тийм их хүн оролцоогүй учраас баг оролцсон бүх хүмүүс бэлэгтэй байсан гэсэн. Тэгэхээр энэ удаа бас та азтай ч боломжтой шүү. Зүгээр dPay application-ыг ашиглаад утасныхаа дугаарыг цэнэглээд, утасныхаа дугаарыг үлдээхэд л ерөөсөө энэ урамшуулалт хамрагдах хэрэгтэй болж байгаа юм. За, тэгээд хамгийн том 3 бэлэг байгаа. За, энэ дундаа 10 10 10 гэх нийтдээ 30 хүнийг шалгаруулна. Хамгийн нэгдүгээрт болохоор Солонгосын алдартай Cuckoo брендийн цахилгаан будаа агшаагч 10 азтай. Халаардаг удас нь штэ, бас 10 азтай. Халаагч төхөөрөмж буюу манайхаар фэн гэж нэрлэдэг штэ. Тэрийг бас 10 азтай маань авах боломжтой байгаа. Мөн дээрэс нь dPay application-аа ашиглаад цэнэглэлт хийж байгаа хүн бүрт бэлэгтэй байна. Эдгээр point-уудаа цуглуулад та юунд ашиглах боломжтой вэ гэхлээр Солонгост амьдардаг монголчуудын маань хамгийн их хэрэглэдэг GSCU гэх зэрэг дэлгүүрүүдэд та энэ купонаа ашиглаж болох байгаа. Event-ийн маань хугацаа нь 11 сарын 1-ээс 11 сарын 16 хүртэл, нийтдээ 15 хоног үргэлжилж байгаа. Азтнаа шалгаруулах өдөр нь болохоор 11 сарын 24-ний даваа гарагт шалгаруулна. Оролцох арга нь болохоор ердөөсөө маш энгийн шүү дээ. dPay application-аа ашиглаад урьдчилсан төлбөрт дугаараа цэнэглээд, холбогдох дугаарыг мөн цэнэглэсэн утасны дугаараа сэтгэгдэл DM-лгүй бол та Google Form link дээр нь үлдээгээд л болоо. Өмнөх event-д нь бүр 240 хүн хүн оролцсон гэсэн заяа. 240 хүн хүнээс 30 том бэлэгний азтан болно гэхээр танд ч гэсэн боломж байгаа сонсогч байгаа. Одоо гэхэлээ солих гоё боломж гараад ирэх юм лөө. Та ч гэсэн амжаад ороорой за. Би бас энэ event-эд оролцсноо. Баяртай. Хэрвээ танд асуух зүйл гарах юм бол тайлбар хэсэгт бичээстэй байгаа link-ээр юм уу дугаараар тодруулах зүйл байвал асуух боломжтой байгаа шүү. Bye.